За, систем рүүгээ орохын тулд одоо ийм нэвтрэх цонх байгаа. За, нэвтрэх нэр нууц үг болон одоо нууц үгээ мартсан уу зэрэг зүйлс харагдаж байна. За, нэвтэрч орно. За, нэвтэрч орсны дараа хамгийн түрүүнд ийм талбар харагдана. За, байгууллага, хувь хүмүүс, агуулга, борлуулалт, худалдан авалт, тэгээд бусад одоо категориуд харагдаж байна. За, та ямар нэгэн одоо нэр болон байгууллага, ямар нэгэн бараа хайхаар бол одоо энэ дээр байгаа харагдаж байгаа цонхонд хайх утгаа оруулна. За, жишээ болгоход нүүд гээд бичвэл агуулга дотор байгаа бүх бараануудын нэршлийг гаргаж ирж харуулж байна гэсэн үг. Дараад орох юм бол мэдээллүүд нь ингэж орж харагдана. За, тэгээд агуулга цэсэн дотор ингэж одоо орж харж болж байгаа. За, засах юм бол ороод засвар хийж болно. За, тэгээ бусад товч дээр мөн устгах, хуулах зэрэг командууд харагдаж байгаа. За, тэгээд нарийвчлан хайлт хийхээр бол талбараа сонгоод одоо код, барааны нэр ангиллаар нь мөн сонгоод хайлт хийж болно. За, тэгээд ганц агуулга гэлтгүй мөн хувь хүмүүс болон байгууллага нэмэгдсэн тохиолдолд хийж болно.